Сайн байцгаана уу? Найнагийн тэнэг зөвлөгөө 12-ийн хүү эхэлж байна. За, зуны налгар өдрүүд эхлээд үд хүртэл унтаж үхрийн дуунаар сэрж байна. Гэвч одоо их унтлаа гээд одоо нэг 30 мэлэн гарсан манус чинь нүүр ам одоо сайхан болж амарна гэсэн ойлголт алга. Улам л үрчийгээд хорж байгаа тэрэг алга аа. За, одоо дээрээс нь үс мүс ч гэсэн аймшгийн тослогдоод ар зайсан сар зайсан нэг арга болсон. За, юу вэ гэхээр зэрэг за нүүр амыг одоо дотроос нь гаднаас нь элдв ханган бүтээгдэхүүн хэрэглэх ерөөсөө шаардлагагүй маш хялбар арга байна. За, харж. Энэ бол ерөөсөө ахуйн индүү. Ахуйн эндүүгээ сайхан температурыг нь харж байгаад залгаад за ерөнхийдөө шалгана штэ эхлээд. За, тэгээ шууд нүүрээ индүүднэ. Одоо угаасаа л нүүр индүүднэ, нүүрийг одоо хуфэ афрадаар янзын сайхан көлчгөр көлтгөр бол толигор болгор гэдэг чи одоо бүгд л ясван дээр энэ ахуйн индүүтэй л холбоотой асуудлууд юм байна лээ штэ. Оо янзын. За, гэнгүүтээ заавал үсчин мүсчин орж үсний индүү мэндүү шаардлага байхгүй. Нөгөө эндүүгээрээ шууд үсээ дараад янзын сайхан индүүдчихнэ. Яа тий болдгийн. Дээгүүрээ л жоохон онцгүй болохоос доогуур бол янзын сайхан тэгшхэн болно. За, ингээд тэгшхэн сайхан үстэй, толисон нүртэй болцоонд бэлэн. За, тий туурайч тэнэгтэвдээ тэнэг зөвлөгөө шүү манайхаа.